Тэд нар чинь нэг л хөдөлж өгөхгүй байх шиг шүү. Чи тэгээ өөрөө бас сайн хичээгээд ажиллая шүү заяа. Мэдлээ захирал. За. Шан байна. Хөөе мөрч харагдлаа. Чи надад нөгөө бараан материал бүртгэсэн бүртгэлээ аваад ирж болох уу? Яана ерөнхийн ихтлаа. Миний нөгөө нэг бараан материал бүртгэсэн бүртгэл нь Excel файлд болдгоо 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 юм. Хөөе одоо тэгээ яах юм? Одоо тэгээ яах вэ? Тэгэл эхнээс нь л бүртгэхээш. Чи тэгээ амжих юм уу? Амжихгүй л дээ ерөнхийн ихтлаа. Хөөш та надад хамт бүртгэж өгөх юм уу? Би өөрөө зөндөө ажилтай шүү. Аа за яана одоо би ганцаараа. За хамт хийе. Би хэлчихье. Хоёулаа хурдан агуулах руу яа. Өө тэгэх юм уу Нэгтлаа? Хэсэг хугацааны дараа. Сайн байна уу Нэгтлаа. За яасан биш ээ. Харилцагчийнхаа өглөөгийн авлагын тооцоо нийлсэн акт авчирсан уу? Энэ нөгөө харилцагчийн тооцоо жоохон зөрүү толдоо. Юу? Би чамд зааж өгсөн шүү дээ. Үгүй уг нь тийм л дээ. Та надад дахиад нэг удаа заагаад өгч үү. Тэгээ би бүр яг сурна. Багшаас асуух ч. Тгөө. За энэ сүүлийн удаа шүү. За баярлалаа. Хэсэг хугацааны дараа. За чи харсан уу? Ингэж одно шүү дээ. Үнээр хамаг ажлаа хийлгүүлж юм. Хөө Мишель чи унтаад байгаа юм уу? Хөөе. Аа харж байна харж байна харж байна. Юу би яг дараа ихтэй яг өөрөө хийчин за. За баярлалаа нэг. Оо шин Мөрч аргалаа нөгөө тайлангууд яасан бэ? Захирал надаас нэхэд нь шүү дээ. Би нэгтгэж өгөх гээд байна. За би яг маргааш хийгээд аваад ирье. За. Маргааш нь. Чи тэр тайлангууд яасан бэ өөртөө? Тайлангууд оо би мартчихжээ. Ерөнхийн нэгтлээ би маргааш аваад ирье. Дахиад л маргааш нь. Оо би ерөнхийн нэгтлээ би маргааш аваад ирье. Хань нөгөө оршилт ороо. Би өмнөөс чи хийгээд өгцөн. Оо тийм үү, баярлалаа Нэгтлээ. Чи чи яаж байгаа юм бэ та? Зүгээр зүгээр зүгээр. Оо тэгээд та Нэгтлээ анхнаасаа хийж өгөхөөс мэт хэлчихгүй хүн аваагаад мангар штэ. Шил цэнийг. За хоёроо. Нэгт ажил овоорсон байна. Хоёрт би ядраад байна. Та хоёр надад нэг жоохон туслаад тахаач. Үгүй тусал гэж угаасаа та хоёрын хийх ёстой ажил юм аа сте. Оо харин тийм ээ. Тэр ойр нөгөө ар гэрт жоохон асуудал гараад болдгоо. Тэгээ шүүн ч унтаж чадахгүй, толгой сайн ажилладаггүй. Ерөнхийн нэгтлээ та хамгийн шилдэг штэ. Таныг байхгүй бид хоёр юу хийж чадах вэ тий? Тэгэхээр та одоо бид хоёр тусал тусал. Хөөш битгий даварцгаагаад байгаарай өө. Өөртөө захирал намайг дээрээ шахаад байгаа үстэй. Аятайхан байцгаагаарай зүгээр. За ерөнхийн нягтлаа та хэзээ нэг ингэж уурладаг байсан. Танд юус уурлах зохихгүй байна. Тахгүй яахгүй. Өө ерөнхийн нягтлаа. Та чи айгүй сайхан сэтгэлтэй хүн байхгүй юу те? Тэгээ та бид хоёрын урд руу орж хамаг ажлыг минь хийсээр байгаа бид нар бүр суусаа даварсан те. Тэгэхээр одоо хэвчлээ ажлаа хийе та битгий уур. За тийш үү. За ажиллаа. Хэсэг хугацааны дараа. Аа за бүгдийг бүрдүүлээд аваад ирсэн үү? Аа тэглээ захирлаа. Аа сайн байна. Маш сайн ажиллалаа. Одоо штэ хоёлаа. Ойка. Хой, Ойка. Чи яасан бэ? Унтаж амарч байгаа юм уу? Юу үгүй гэж. Үгүй захирлаа нөгөө тооцооны нягтлангууд ажлаа сайн хийж чадахгүй. Тэгээ би тэдний ажлыг давхар хийхэд бүр аймар ядарч байна. Чи яагаад тэдний ажлыг хийдэг? Өөрсдөөр нь хийж. Захирлаа би танд нэг юм хэлэхгүй бол болохгүй нэ. За, юу юм? Би нэг сургалтанд суух гээд та миний төлбөрийг төлөөд өгч үү? Юуны сургалт? Би харин санхүүгийн үйл ажиллагаа сайн удирдан зохион байгуулж чадахгүй байгаад байна. Тэгээд эрхэм түнш консалтингийн сургалтанд суух гээд тэр сургалтанд нь санхүүгийн нэгжийн бүтцийг зөв зохион байгуулах, тэгээ бүр албан тушаал бүрээр нь ажил үүргийн хуваарийг нь боловсруулах гээд тэгээ онлайн болон танхимын сургалт явагдаж байгаа байхгүй юу. Нягтлан бодогч ахлах байна уу, ерөнхий байна уу хамаахгүй. Тэгээ удирдлага буюу захирал та ч гэсэн сууж болно. Хоёулаа ер нь хамт суух уу? Би нэг санхүүгийн үйл ажиллагаагаа л зөв зохион байгуулдаг болчих юм бол яг болох гээд байна л да. Тэгээ хоёулаа наадахад чинь сууя. Баярлалаа захирлаа. Тэгтээ байна Оюка. Эхлээд чи нөгөө зардлын нягтланг тань штэ. Юу ярьж байгаа юм бэ? Хэлцээхэн хүнийг таних штэ. Тэдний хүүхэд нь өвдсөн гэж чөлөө авцсан. Ажил нь овоорсон байна. Тэгээ чи хийх дээ. Тэгээд нөгөө нэг мөнгө хөрөнгийн нягтлан чинь надад бас өдөр тутмынхаа мэдээллийг зөв өгч чадахгүй байна. Бас чи хийх дээ. Тэгэл суу. Хөөе.